365 өдөр гайхамшигтай хамтдаа подкастны эхний дугаараар уулзахдаа баяртай байна. Та бүхний итгэл танд панда. We carry within us the wonders we seek around us. Sir Thomas Browne. За дээрх персептийн утга учирыг тайлахаас өмнө хэдүүлээ энэ хүүгийг хэлсэн хүний талаар ярьцгаая гэж бодож байна. Sir Thomas Browne бол 17-р зууны Английн эрдэмтэн, эмч, философч. Тэрээр эртний Ренессанс хүмүүс шиг олон талын сонирхолтой, ухаалаг хүн байжээ. Тэрээр хүний биеийн шинжлэх ухаан, байгалийн нууц, орчлонгийн утга учир болон сэтгэл итгэлийн тухай олон бүтээл бичсэн байдаг байна. Тиймээс ч гадны ертөнцийн шинжлэх ухааныг судлахдаа хүн дотроо ямар агуу ууж ертөнцийг тээж явдгийг олж харсан болов. Түүний хэлсэн үгийн утгыг бодоод үзэхэд гайхамшиг бол гадаад ертөнцөөс ирдэг зүйл биш. Түүнийг харах нүд чинь, мэдрэх зүрх чинь, бодох ухаан чинь л жинхэнэ гайхамшиг гэдгийг бусдад ойлгуулахыг зорж байсан болов. Өнөөдрийн персептийг монгол хэл рүү орчуулад үзье гэх юм бол ягаад ч юм толгойд айлаас ирэхээр автрах гэдэг үг орж ирээд байна л та. Бид өөрсдийн ямар нэгэн байдлаар аз жаргалтай болох зүйлсийг үргэлж гаднаас бусдаас ирнэ гэж хүлээж суудаг. Гэтэ яг үүндээ тухайн мөчид аз жаргалыг мэдрэх гэдэг чинь ер нь бол хувь хүний өөрийнх нь сонголт гэж таардаг. Тийм ч учраас манайхан аз жаргал, гайхамшиг гэдэг зүйлийг мэдрэхийн тулд гаднаас биш харин сонголтыг хийж дотроосоо хайцгаагаарай. За. Эхний өдрийн персептийг сонсоод юу гэж бодогдсон бэ? Өөрсдийнхөө бодол саналыг доор коммент хэсэгт хэлтээгээрэй. За тэгээд эхний өдрийнхөө подкастыг үгээр өндөрлөж байна. Өөрсдийнхөө дотор гайхамшиг үргэлж агуулж явдаг хайр найз чамдаа итгэл танд пандагаас өдрийг сайхан өнгөрүүлэхийг хүсэж байна. 365 хоногийн турш чамтай хамт байх чиний итгэл танд панда.